Улсын хурлын гишүүн Бат Тулаг. Хямрал гэдэг бидний арчааг үгээс буюу үндсэндээ улсын хурлд 200 хүн сэлгэж нөлөөтэй байсныг. Тэр нөлөөлийг үдирдэг 20 биднийг өнөөгийн төвшөнд хүрлээ шүү дээ. Миний хэдих компаниуд бүгд борлуулалтгүй болоод муу зээл рүү орчихлоо. Өнөөдөр манайх үйлдвэрлэгч орон биш учраас амдуудрын ханшийг барьж чадахгүй. Импортоос хараа. Хям хийхдээ хүртэл гахааны өхөө гадаадаас авдаг. Монголчууд өнөөдөр бүгд өрийн сүлжээнд орчихсон. Ялангуяа том компаниуд өрийг банкнаас авдаг. Хямрал болоход муу зээлийн тоо ихсээд ирэхээр банкны эрсдэл иргэдийн хадгалуулж буй мөнгөндөр ирдэг. Надтай уулзсан хүмүүс цалингаас цалингийн хооронд зээлтэй, малчид малын зээлтэй, эмч багш нар бүгд цалингийн зээл авсан.